GP Батарей бяцхан сахилгаан станц. Нэвтрүүлгийн ивент төгч GP Батарей бяцхан цахилгаан станц. Сайн бацхан үзэгчдээ та бүхэнд сайхан үчийн мэндийг хүргэж байна. Хөлбөмбөгийн бестселлер нэвтрүүлгийн маань шинэ дугаар гэхэд бэлэн болж байна. Мэдээж 7 хоног бүрийн баасан гарагт 20 цаг 30 минутаас SBS Sport цугаар нэвтрүүлэг маань та бүхэнд хүрч байгаа. За манай нэвтрүүлэг хорооллоо захын үйлчлэгээр байрлах Sport Pub-аас та бүхэнд бас хүрч байгаа гэдгийг дуулгахын зөв баха. За мөн манай нэвтрүүлгийн ивент төгчээр бол манай нэвтрүүлгийг GP Батарей цэнгэлж байгаа гэдгийг та бүхэнд бас дуулгая. За ингээд Балжаах маань өнөөдөр шинэ номтойгоор шинэ сэдвтэйгээр хүрэлцэн ирсэн байна. Балжаахт энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргье. За ингээд өнөөдөр Балжаах хөлбөмбөгийн 100 агуу тоглолт хэмээх номыг надад авчирж үзүүлж бас харуулж байна. Тэгээд одоо эндээс их сонирхолтой зүйлсийг бол ярихад бэлэн болсон юм байна. Энэ номыг яаж олж авбаа гэж 2013 оны 1 сарын 3-нд танд өгсөн байна. Тэгсэн энэ ном ерөн саяхан орчуулагдсан номоо. Тэгээд энэ хоёр гэдэг залуу бол орчуулсан. Тэ хөлбөмбөгийн шилдэг 100 тоглолт. Яг 100 тоглолт гэхээр бол та бүхэн бас зарим тоглолтууд нь бол шилдэг тооцохгүй л дээ тийм ээ. Тий. Чи жишээлх юм бол Оросын лигийн нэг 10 тоглолтыг бол шилдэг тооцохгүй үстэй. Яаж тооцох вэ? Яг үнэндээ адилхан. Тэгэхээр би энэ 100 дотроос ууш дараа ийм ном байдаг юм а энэ номн дээр бол миний ярих гэж байгаа 3-4 тоглолт бол бүгдээрээ байгаа. Яг үнэ. Би бол тэгтээ тэрийг бүр их улмөрийн судалж яж бол одоо би бүр дэлхийд хүлээн зөвшөөр өгсөн юусэн заналтай 3-4 тоглолтоос бол одоо би ярих гэж сууж байна. Одоо тийм учиртай. Түүнээс энэ 100 ингээл 100 ингээл 100 мундаг тоглолт гэх юм бол жишээлх юм бол одоо Реал Мадрид, Барсагийн фанатуудад бол одоо Английн нэг хоёр багийн тулаан бол одоо нэг сонирн биш шүү. Тийм биш. Тий. Челсигийн улаан галзуу фанатууд бас тий шигшээ багуудын тоглолт нэг сонирн биш шүү. Энэ ном ингэж эхлэхдээ 1872 онд Wanderers Royal Engineers хөлбөмбөгийн холбооны цомын тэмцээн гэж 1872 оны тоглолтоос эхлээд л ингэж яваад за тэгээд төгсгөлнө гэсэн чил одоо энэ 2009 оны Ливерпул Арсенал Андре Аршавын 4 хийдэг. За тэгээд 2009 он Барселона Реал Мадридийн нөгөө Барса Реалыг 5 тэгддэг ч гэдэг юм уу тийм тоглолтууд ингээд явд юм байна. Тэгэхээр бол бас гайхамшигтай. Ер нь Балжаахын үзэж харсан тоглолтуудын хамгийн шилдэг нь одоо ярих уу та энэ? Ярих уу? Ярина. Хамгийн шилдэг нь ярина. Хамгийн шилдэг нь гэж гарчиг тавьж байгаа ярина. За ингээд ингэсэн. 1986 оны дэлхийн арга шалгаруулах тэмцээн 1986 оны 6 сарын 22-ны өдөр Ацтека цэнгэлд хүрээлэн 100,000 хөгжин дэмжигч хурамжуулчихсан дэлхийн аварга болж идэл Англи Аргентины шгшээгийн тоглолт тулжээ. Бурхны гар гэж одоо яагаад одоо ийм болсон юм бэ? Иргэн тойронд нь юу болсон? Энэ тухай би бол 100 шилдэгт орно үстэй. Орлого байд энэ чинь. За ингэхээр бол одоо эхлээд. За энэ дэр бол одоо Фолклендын арлын төлөө бол Англи Аргентины байлдаан болсон. Байлдаан дээр бол англичууд бол ялцсан байсан. Тоглолтын өмнө Аргентины ерөнхийлөгч бол Раул Альфонсон гэдэг нөхөр шгшээгийн засгалжуулагч Карлос Вилардо руу уцтангуудаа улс төрийн сэдвтэй мэдээлэл энэ төр бол битээ хийгэрээ. Айхтар мундаг тулаан болохыг бол дэлхийн нийт хүлээж байна. Дараахан байж байгаа л наадуулаа нэг туугаад авд юм шүү гэж бол Аргентины ерөнхийлөгч хүртэл бол уцаар ярьсан. Фолклендийнхаа арлыг бол тэгээд Англид бол алдчихсан байсан. Дайнд ялагдсан байсан. Энэ бол бас юу ч. Тэгсэн чинь 1966 оны дэлхийн арга шалгаруулах тэмцээн дээр шөвгийн дөрвийн төлөө Англи Аргентин хоёр уулзраад хараад Англи бол ялчихсан байсан. Аргентинчууд бол маш хөдөлгөөн тоглосон. Английн шгшээгийн засгалжуулагч Аль Фрамсе гэдэг нөхөр энэ муусан араат нуттай Подолко битээ солиороо гэсэн тушаалыг хүртэл бол буулгачихсан байсан. 2 жилийн дараа 1968 оны Төв орондын цом дээр аваргуудын лигт төрүүлсэн Манчестер Юнайтед Аргентины Латин Америкт төрүүлсэн Студентс 2 Токиод тулсан байгаа. За. Тулахад өнөөхөл Англи Аргентины 2 баг өрөөдөрсөн. Багийн тоглогч нарын дунд бол зодоо болсон. Ингээд ерөөсөө бүр 68 оноос хойш ерөөсөө ингэж тулалцаар байгаа. Тэгээ 1986 онд дэлхийн аварга шалгаруулах тэмцээн дээр бие юу гэдгээ үзэх гэж гарч ирсэн. Энэ айхтар тэмцээний гайтай нөгөө нэг англичуудын хувьд бол гайтай 50 дахь минут эхэлж ийн гинэ. 50 дахь минутанд бол торгуулийн талбайраа бол уг нь байраггууд нь хийх гээд тэрнийг хажуугаас өгж байгаа дамжуулалтыг бол хэн өгснийг хэн ч мэддэггүй шүү дээ ерөөс. Тэр нэг дамжуулалтыг бол Английн хөлбөмбөгчин хамгаалагч өөрөө арагч нь өгсөн юм шиг байгаа. Хоодч гээд нөгөө Стивен Хоодч гээд.
Тэр Петр Шилтэндээ өгчөөд хамгийн бараггүй нэг юмдаа гээд арагшны явуулж байгаад Аргентины нөхөрд алдсан юм уу хаашаа тэрэн дамжуулалт өгдөг юм уу? Номон дээр бол одоо тэгж байгаа юм. Би бол одоо ингээд удаашруулж үзэх гэснээр тэгээд бас жоохон төвөгшөөгөөд үзэгчдээ өөрсдөө харуулах сонирн баг гэж тийм ээ. Ингээд ерөөсөө Мардана гараараа ингээд бол одоо гол орсон. Ингээд гол оронгууд ерөөсөө Петр Шилтэн бол боож өгдөг. Үнэн зөв юм гэж хаана байна? Шудраг юм гэж хаана байна? Наад чинь гараараа хийжлээ. 22 тоглох шаардлага. Шүүгчээс устд нь бол бүгд хардсан. 100 мянган хөгжөөнд дэмжигч нар хардсан. Дэлхийн нийт тэр аяараа хардсан. Гээ бас харсан уу? Би бол одоо ингээд тэр гар ингээд эргүүж ухраагаад үзээд байхад ер нь мөрөгцсөн юм шиг надад харагддаг. Ихний дээр. Ерөөсөө одоо Шилтэн бол тэгээд байна гэж байгаа. За. Ерөөсөө наад чинь тэр нөгөө тоглолтын дараа. Тэнгүү тэрөөсөө манай Мара бол тэр өдөр бол би ерөөсөө гараа өрөөгүй. Мөрөгсөн шүү дээ би. Харсан би ерөөсөө юм өрөөгүй юу болсныг би мэдээгүй лав бомбог хаалганд орсон гэл ихний өдрөө гүрийж гинэ. Тий ер нь хаан цохоод яага орчих би сайн мэдээгүй шүү. Тэгсэн чинь маргаас нь болсон чинь унтад сэрээд нөхдүүд хор найруулад нэг тайлбар олцсон. За хэрвээ энэ гар байсан бол энэ бол мэдээж бурхны гар уу. Бурхан л одоо энэ гарыг бол одоо явуулчлаа. Түүнээс би бол ерөөсөө тэгэх ёсгүй гэд ингээ гүргэх. Тэгсэн чинь дараа нь хэд хоногийн дараа юм цаарайд ирсний дараа Марадона бол үнэнээ үлээсэн. Миний гар байсан. Би бол спортын хор шар. Түүнээс тэр дайм байдалтай урдах түүх намтрын өшөө авалт бол биш. Би бол ерөөсөө эцээ дуустал үзье. Одоо өстө яаж л энэ бөмбөгийг нэг хаалга руу оруулдаг гэсэн ч одоо ерөөсөө тэрнийхээ төлөө. Тэгээ бас нэг хүн чинь нэг дээгүр бөмбөг гараад ирэхэд нэг гараараа ингэдэг нэг реакц, дадал зуршил гэж юм байна. Ингээд ерөөсөө амглаа. Тоглолтын 50 дахь минутын дээр ингээд нэг гараараа голоор болчихсон. Тэгсэн чинь Мара өвсөс. Дараа нь бүр хэдэн жилийн дараа. Та нар одоо бурхны гарыг л яриад байгаа. Яахаараа бурхны хөлийг ярьдаг. Тэгсэн чинь нөгөө талбайн дөвөөс авч шуугаад нөгөө сүлжиж шуугаж очоод Шилтний хаалганд хийдэг гол бүгдийг хуураад. Би ерөөсөө дэлхийн хөл өмгийн түүхэнд ерөөсөө Английн хаалганд би дэлхийд байгаагүй голыг оруулах заягдсан хүн энэ төр гэж хөвсөөгөөд нэг өдөгч. За яаж хийсэн гэдгийг гэхээр би гараараа хийсэн хөлөөрөө хийсэн. Хөлөөрөө хийхдээ би зүгээр чийгээгүй. Гараараа хийхдээ би урдаас үсрээд иржсэн хаалгачаас нь төрүүлж би гараа хөргсөн. Хөлөөрөө хийхдээ би өчнөө амт надад саад болох гэжсэн би тэрийг нэг гэсэн. Тэгсэн чинь нөгөө Стивен Ходж гэдэг нөхөр тэр ном бичсэн сурвалжлагч очиж асуутсан юм шиг байгаа. Тэгсэн тэр нөхөр би нэрээ 3 метрийн зайд байсан. Би нэрээ үнэндээ тэгээс сүлжээ явуулчихдаг санаагүй. Хэн нэгэн зогсоочих юм бахад л гэж бодсон. Би бол нэр үнэндээ хариуцлага алдсан. Би уг нь явж очихгүйс. Тэгэхэд тэр тийм улсууд бол одоо энд ингээд уурагдаад бол одоо би биэндээ найдсан. Би биэндээ найдсан. Бид нар бол ерөөсөө тэгэж Марданаг тэгээд энэ нэг жижиг юм тэгээ бүгдийг сүлжээ явуучих гэж нэр үнэндээ санаагүй нэр. Хачин юм болсон. Тий. Тэгсэн чинь Мардана би бол ерөөсөө ингээл хийж байгаа үстэй мэдтэй гэсэн юм гарч ирсэн чинь Петр Шилтэн бас нэг нэрээ тийм байж магадгүй гэж бодмоор нэг юм хэлж. Хэрвээ та нар Марданагийн тэр гараараа хийснийг л та нар 50 минут дээр тооцоогүй байсан бол наад чинь ямар ямаараа дараагийн голоо хийх юм бэ? Гараараа оруулцгаар чинь хүн чинь нөгөө нэг онгот нь ороод өөртөө ихтгэлтэй болоод шал өөр болоод тоглолтын дооны харцаа нэг тэгээр тэргүүлж явхад наа маараа чинь тэгэж галзуурж байхгүй. Түүнээс тэр голыг л тооцоогүй л байсан бол наад чинь одоо тэгэл бараг барьцалдаад ингээд ерөөсөө тэгэж хатаач үгүй ч юу. Тэр нэг гарнаас л ерөөсөө хамаг юм болж байгаа. Тэгсэн чинь Мара өөрийнхөө дараагийн голыг эхний голыг та нар бурхны гар гэж байгаа юм бол дараагийн гол нь тэгвэл бурхны үл. Би хэзээ ч унаагүй. Бүгдийг наргалаа гарч ирсэн. Бүгд надад саад хийх гэж одоо чармайсан. Бүгд чадаагүй юу? Чадаагүй би хийсэн үү? Хийсэн. Энэ бол ерөөсөө бурхны хөл. Цаа ингээд бурхны гар бурхны хөл гэдэгтээ дэлхийн хүндрэлтний түүхэнд тоонд нь бол шингэн үлдсэн нэгэн тоглолт бол энэ байгаа. GP Батрей бяцхан цахилгаан станц. Нэвтрүүлгийн ивент төлөгч GP Батрей бяцхан цахилгаан станц. Англи дэлхийн нийтийнхний хөлийн зөвшөөрж байгаа нэгэн тоглолт бол энэ байгаа юм. Дараагийн нэгэн тоглолт чи дөрөв нэвтрүүлэг эхлэхэд бол асуулт байгаа. Хамгийн таны үзсэн тоглолтуудаас одоо хамгийн гайхамшигтай хамгийн мундаг тоглолт нь бол аль вэ гэж.
Тэгэнгүүтээ би бол одоо нэг л тоглолтыг хэлэх гэж. Өнөө хөл 1994 оны дэлхийн авраг шалгаруулах тэмцээн. Та нар бол одоо ингээд ерөөсөө дуртай хүн болгоно гол оруулаад селебрашн хийдэг болчих. Ерөөсөө энэ селебрашн гэдэг юм чи урд нь байдгүй байсан. Гол оруулсан хүн гараа өргөөл гүйчдэг байсан. Анхны селебрашныг Яг бүр тусгайлан зассан талбайд тусгайлан зассан хөдөлгөөн гэдэг байгаа шүү дээ тийм үү? Тэгээс биш зүгээр нэг ингээ гүйж байгаа тийм бол биш юм аа. Анхны тусгайлан хийсэн селебрашны ч юм уу шүү дээ. 1994 оны дэлхийн авраг шалгаруулах тэмцээн 7 сарын 9-ний өдөр сумын наадам эхлэх гिचээдэг өдөр. Манай найз Мөнхөтөнд одоо эхнэр нь төрөх гээд эмнэлэг тавьчихсан энэ оюуна гэдэг охин 94 оны 7 сарын 6-7-ны үеэр төрсөн байх хэвээр. Бид нар гэрт нь бөөнөрөө үзэл нэг болцоо малгайн утаа сэргэж нэрмэлж яхан халаал Бразил Аргентины талааны тоглолтыг би тэднэр тайлбарлаж өгөөл. Нөгөөд бол чинь жилдээ нэг хөлбөмбөг үздэг нөхдүүд сууж байгаа шүү дээ. Харин 4 жилд нэг удаа тийм ээ. Юугаар яаж үзээд байгаа? Орбитер ортогоор л үзэж байгаа хгүй тий хар зурагтан дээр рекорд гэсэн хар зурагтан дээр үзээд зарим нь бол нэг аяг такшимд бараатсгээд дими 100 нэг шөнийг өнгөрөөж явахаар бас тэрийг сонсохгүй гэрт нь ингээ мангар болоод үзсэн. Тэгээ үжсэн чинь тоглолтын өмнө телемост нэвтрүүлэг явсан чинь хин Бебетогийн эхнэр нь ингээл Бразилд ингээл төрсөн чинь хүүдээ Матеус гэж нэр өгмөг гэл өөрөөс хоёр талд байгаа ингээл зурагтаар ээлжилж гаргаад авсан телевизээр бид нар ангааж байгаа юм шиг нөгөө Бразилд байгаа төрхийн орон дээр байгаа эхнэрийн ч гаргаад ерөөсөө пеналийн тоглолтод оролцох гэж байгаа Бебетогч гаргаад сүүдийн хийж байгаа. Тэгсэн чинь менежер нь ямар ч хурдын зүгээр араасаа ингэж гаргаж ирээд Матеус гэж Матхаус гэж бичсэн подолк хүүхдийн имхэн жижигхэн подолк ингэж ингэр мингэр дээр нь тавьж маавал. Баруун Германы алдар төлөв мөгч Матеус байхгүй гэдэг чи Вацар дарман юмс. Тэгэл ингэсэн чинь ерөөсөө аста хүүдээ зориулж аав өнөөр гол хийн энэ гэл. Энэ минь чинь ингээл тоглолтын өмнө гараад би чинь тэнд зүгээр тэр нэг 10 хэдэн найзтай зүгээр амар тайлбарлаж өгч байгаа юм чи тэр чинь. Бразилчууд бас сони тий. Мундаг хүндэлчихл байна тий. Одоо Бразил хүн Герман хүний нэрийг гэдэг чинь бас сонирхолтой байгаа тий. Тэр ер нь тэгээд ер нь жоохон удлаа явцсан ч байж зүгээр магтгүй л дээ. Өдрийн шоу ч байсан байна. Зохион байгуулагч нарын шоу. Яг үнэ энийг бол одоо тэгээд ерөөсөө Америкийн нэгдсэн улс шинжлэх ухааны техникийн хөгжлийг бас харуулж байгаа байхгүй. Ерөөс дэлхийн нийтэд бид нар ингээд дэлхийн аварга зохиохдоо тий шууд хоёр талаас ингээд эний чи юу гэдэг үлээ одоо ингээд хоёр талаас ингээд нэг юм амьд уулзуулаад ингээд телевизээр хараад тий ингээл ороо ингээл тоглолт эхэлдэг. Галланд юуны тоглолт. Бразил үзээ авчихсан. Тэгээ үзээ авчихсан чинь Дармарын юуныг хийшлээ. Тэгсэн чинь дараа нь Бебето хийгээл тавьчихсан чинь Бебето талбан захад гүйж очоод өстой тусгаалan зассан захад цагаан шугамн дээр шахуу очоод тэр олон мянган хөгжин дэмжигчдийн өмнө тэгэл хүүхэд бүүгэлж байгаа байхгүй. Одоо нэг нэг муусааны нэг хуруугаа өгдөг нэг гидсэндээ бөмбөг хийдэг энэ төр чинь сүүл нэг одоо л ингэсэн хүн болгоо хийгээд сонирхолтой болчихсон. Тэгээ Бебетогийн хажууд Армарио Мазиньо хоёр байдаг. Мазиньо гэдэг нь Тиаго Алкантара, Рафаэл нарын аав шүү дээ одоо ерөөс. Тийм ээ. Мазиньо хажууд нь үүж. Яг гуруула зэрэг юм тий. Айгуу гоё тий. Айгуу гоё. Тэрнээс хоош одоо тийм юм гарч ирсэн түүх. Энэ тоглолтыг бол би нэрээ бүр хизээч мартахын эцэсгүй. 20 одоо тэр чинь 1994 он гэдэг чинь 23 жилийн өмнө. 23 жилийн өмнө үйл явдал байна шүү дээ. Яа. Тэгэд 90 он 86 он үнэхээр байгаагүй. 90 оны дэлхийн аварга дээр Рожер Милла Ламбата гэдэг хүчийг тэр одоо дэлхийн нийтийг анхаалгаж байлаа. Камеруныг 6 тэгийн харьцаатаагаар хожиход Оросын довтлогч Дмитрий Радченко гол хийгээд Подолко нөмрөөд тэр ирчээрээ гүйсэн чи цаана байсан захын шүүгч зүгтаагаад гүйж байгаа дүр зураг байдий. Энэ минь бол тийм утга учиртай юм бол за Радченкогийн клуб биш. За. Одоо яасан мэдэхгүй гол хийгээл Подолко тэгсэн чинь ингэж нөмөрдөг бас нэг хэсэг тийм мод болцсон ормоогоо нөмөрдөг тийм. За би зүгээр энэ Бебетог бол ингээд нөгөө шүтдэг учраас ярьчлаа. Түүнээс биш 90 онд ч нэг Ламбада мод харин тийм Рожер Милла ирээд нөгөө ой яа. Рожер Милла ч одоо Африкаас төрсэн цорынгаас баланжоор эзэн шүү дээ тий одоо хүртэл явж байгаа. Тэрний бас юу ч үнэхээр мундаг л да. Ерөөсөө тэгээ тийм учиртай л да. Ер нь юм байгаа. Тэгээд
Африкийн нөгөө волонтер эзэн гэх юм бол нөгөө Жорж Вян аахгүй юу? Жорж Вян яг үнэ. Орожа Медлачи ерөөсө баггүй явж байгаа дэлхийн авраг дээр дахиж Камеруноос нөгөө 22-т нь багтах хүн байхгүй болохоор баггүй туулж явж байгаа дахиж орж ирж 82 онд Италитай тэнцэхэд 1 гол оруулсан байсан. 90 он болтол 8 жил мартагдсан байж байгаад гарч ирээд одоо ингээд ерөөсө анхны селебрашн гэдэг юмнууд бол миний л үзснээр бол ингэж гарч ирсэн. Бамбастан хизээж янз бүрийн селебрашн хийж байгаагүй зүгээр ингээл гүйчдэг. Яг үнэ хоёулаа сая нэвтрүүлгийг хэллээ шүү дээ. Тусгаалan зассан цэг рүү очоод тусгаалan зассан хөдөлгөөнийг тусгаалan нэг хүн зориулаад селебрашн тэр бол хамгийн анхны гэдэг нь утгаараа байлаа. Тэгээд тэр тоглолт болохоор үр дүн нь бол ерөөсөө яах юм бэ? Чи 2 дэг болчихоо явж исэн чинь араас нь гадлаанд 2 хийж байгаа юм чи. Беркамп 10 Винтер 2. Ингээ сайхан 2-2-оор танцтай 11 цогтлын та нар үзээрэй гэд би найзында төвчгнөө өгөөжсэн чинь Баранко гэдэг нөхөр хаалттай цогцолтоос нэгийг хийгээд ингээ галлаа нь мултраад Бразил ингээ цаашаа явж байгаа. Улмаар Бразил түрүүлэх замаа засаж байгаа. Түрүүлэх замаа засаж байгаа. За нэг юм тоглолт. За уншсан тоглолтуудаас нэг хамгийн амар нэг тоглолт байгаа. 1982 оны дэлхийн одоо бол ерөөсөө үзээгүй гэсэн үг бай. 82 оны дэлхийн өмнөх хоёрыг бол үзсэн байгаа шүү дээ. 82 оны дэлхийн авраг шалгаруулах тэмцээн Севиля хотод болж байгаа Роман Санчес Висхуан цэнгэлдэх хүрээлэнд болж байгаа Герман Францын шгшээгийн хагас шгшээгийн тоглолт. Нэг дэлхийн арцатагаар Ферлет Барски хийчээ явж байхад нь Лотер Палатины хийгээд ингээд тэнцүүлээд үндсэн цаг бол ингээд Палатины бол нэр германчуудыг бол Францууд устдаа үнэхээр агшааж исэн гэж. Агшааж явах энэ нэрийн үед 2 дугаар үед Батистон гэж хөлбөмбөгчин бүгчин сэлгээгээр ороод ирсэн. Батистон ороод ирэнгүүт нь Палатины уралдуулаад 16-аар хайсан чинь 16-аас Германы хаалгач Харлд Шумахер хар ирчээрээ дүүлэн нисэж гарч ирэнгүүтээ Батистоныг таазаараа ингээд нүүрэн тус газар нь мөргөөд үүдэн шүднүүд нь бүгд өөрж унаад нуруу нугасны гимтэл аваад ингээд насилхэн дээр талбайг орхиж байгаа. Энэ бол хамгийн аймаар юм. Миний уншснаас. Севилийн драм, Севилийн ерөн дээхэн үеийн хөлбөмбөгчд одоо надаас дээхэн үеийн хөлбөмбөгийн фанатуудыг бол Севилийн тулааныг үзээгүй хүнийг бол хөлбөмбөг үздэг хүн гэж ярьдгүй маа гэдэг тийм үг байсан гинлээ. Ливерпулийн манат Жамсранжийн Зоригт Баатар багш надад бол бүр тусгайлан гэж хэлж байсан. Баярлалаа чи Севилийн драмыг үзсэн үү? Севилийн драмыг үзээгүй хүн. Ингээд ерөөсөө яг энэ мөргөлт бол ерөөсөө Батистоны гимтэйгээ зогсохгүйгээр Францын шгшээгийг бүгдийг нь бол ерөөсөө сэтгэл зүйн хувьд гимтээсэн. Ингээд дараа нь нэмэлт цагт тоглосон чинь 3-3 болж тэнцэж ирсэн тоо. Тэгээд 11 метрийн торгуулийн цохилт зогсон чинь нөгөө Францыг гимтээсэн Шумахер, Батистоныг жигсаалаас гаргасан Шумахер 2 тоглогчийн 11-ийг хаагаад Герман ингээд Италитай пенальт үлдэхээр болж байгаа. Мишель Палатины маш харамсалтай болж байгаа. Энийг бол ерөөсөө дэлхийн мартаж болохгүй тоглол. За тэгээд Харлд Шумахерийн те Севсток шүглийн дуу гэдэг ном байдаг. Түрүү манай нэг фанат Шумахерийн тухай яриач гэж нэг хэлсэн байлээ. Энэ дээр зүгээр цусхан дуртахад Шумахер Севсток тэр шүглийн дуу гэдэг номдоо бол бичсэн байдаг. Би гимтээчээд хаалганыхаа өмнө гүйччихэд би айгаа зогсцоо. Тэнд бол ерөөсө Жан Дегана, Мариус Трезор хоёр намайг бол ерөөсө барьж идэхэд бэлэн байсан. Тэнд ингээд тойроод 10 минут ингээд тэгээд ерөөсө ингээд хараад байхад ингээд тэр бүр үхэж байгаа ухаалчихсан. Тэгээд цаашлал өөр үхэж байгаа Батистон дээр эмнэлгийнхэн орох гэсэн чинь Севилягийн цагтаа нар оруулахгүй байсан гэж байгаа юм чи байж шүүгч дуудаагүй энэ та нарыг гээд эмч нар ерөөсө аюултай юм боллоо гэдгийг хараад мэдээл хоёр багийн эмчнэр тэр цэнгэлдэхэд үйлсэн эмчнэр бүгд халбарыг дайрсан чинь цагдаа нар нь оруулахгүй тэмэгтж үзсээр байгаад 3 минутын дараа эмчнэр ирсэн гэж байгаа шүү дээ. 3 минутын дараа ирэхэд ерөөсөө амнаас ерөөсөө хутганы өрнөн дээр нуруу нугасны гинтэл авцаа үүдний шүднүүд байхгүй үүрээд амар. Энэ бол одоо ерөөсөө тийм зүгээр ингээ хүн харахаар за яг тэрийг одоо яхаа болчих ш. Тэгээд ийм болсон байхгүй. Үндсэн цаг нэг нэмэлт цаг 3 11 метрийн торгуулийн цохол дээр нь Батистон гэж. Тэгсэн чинь Шумахер өөрийгөө хэлсэн баг. Би онгоц биш ээ. Тэгээ номон дээр би онгоц биш штэ гэж бичсэн баг. Онгоцууд яадгүй гэхээр агаарт нисч явахдаа ингээ хөдөлгөөн хийж болдог, шунгаж болдог, торомшилж болдог, эргэлдэж болдог. Би бол ерөөсөө нисээд яг нүрээрээ мөргөлдөх юм байна да гэж бодоод би эргэсэн.
хагас эргээл яг ташаан толгоогоороо тэгэл ерөөсө тавхгээл ерөөсө аваа хийц. Нөгөө хүн нэг саяны тоглолтын дээр нөгөө нэг та нар нөгөө хэлдэг шүү дээ. Нөгөө Алонсо Билерийн тий. Яа тэр шиг ерөөсө ингээл агаарт гараад ирсэн улсууд чинь ямар ч жолоодлохгүй инерцээрээ пакгээд явчихж байгаа юм шиг шүү. Ийм юм болсон. Сар гарангийн дараа айж имлэгт нь очисон чи Батистон зүгээр ороод иргээ тэгээ өрөөнд нь ороод хоёулаа ингээд уулцсан. Эннийхэн дараагаар бүр хэдэн жилийн дараагаар 2 жилийн дараа 4 сард энэ хоёр баг нөхөрсөг тоглолт хийсэн. 84 оны Францад болох Европын аваргын өмнө Франц Германы нөхөрсөг тоглолт болоход Францад болсон Францын фанатууд Шумахерыг бол алхаа шахсан гэж байгаа. Мөндөг чулуу мод чулуу шидээд автобус руу дайрна нэ дэрэг. Тэгэнгүүт байдлыг намжаах зорилгоор ерөөсө Батистон хамгийн дөрөв тэрвэрж аваад байдлыг намжаагаад тоглолтын дараа бодолкоо солилцоод ингээ бит хоёр бол зүгээрээ юм найрамдалтай гэдгээрээ бол ингээд дуус. Тэгэхээр Рой Кин яадаг үлээ тийм ээ. Чи намайг ингэсэн би чамайг ингэ зөрүүлээд тий. Занж очиод ингэдэг. Тэгэхэд бол энэ хоёр бол ингээд бол яаж яасан түүхтэй. Ийм одоо учир жанцантай бол тоглолт бол байна. Энэ тоглолтыг бол дэлхийн нийт мартах ёсгүй. Севилья хотод болсон. Ингээд Франц Германы тулаан бол дөнгөж эхэлж 82 онд Платини ингэж шүүгийн дөрөвт хожигдоод. Хөрлийн төлөө тоглолтод уурлаад тоглоогүй зардагч. 86 онд шүүгийн дөрөвт энэ хоёрыг дахиад болгочихж байгаа. Дахиад болгосон чинь нөгөө Герман дахиад хожоод Аргентинд гарч ирээ хожигч. Францыг хоцсон Герман дэлхийн аварга ерөөсөө болж чадаагүй. Шүүгийн дөрөвт. 82 онд Италид хожигдсон Францыг хожиж гарч ирээд 86 онд Аргентинд Марадонад хожигдчихж байгаа. 86 онд бол дахиад хожигдоход нь бол Шумахер байсан Батистоныг бол би бол байгаагүй гэж бол боддоо. Ингээд ерөөсөө тэр Платини тэгэхэд бол ерөөсөө тоглолт бол яг л амьдрал шүү дээ гэсэн тийм амьдрал шиг тоглолт гэх юм уу, тоглолт шиг амьдрал гэх юм уу, тийм номдоо бол Платини бол ингэж үтсэн байт юм билээ. Би бол ерөөсөө уралдуулсан намжуулалт өгсөн. Миний харж байгаа өнцгөөс бол Батистон цаашаа гүйж байгаа, урдаас нь Шумахер ирж байгаа. Энэ хоёр ерөөсөө тасгээд мөргөлдсөн. Яг унсан байдал дээр нь явж очингуудаа өгчжээ гэж бол би бол бодсон. Амар. Ингэж л хүмүүний араас хайр найргүй ингэж орно юм. Тэгээ одоо бас мартахын Роналдо Бартес хоёрын мөргөлддөг бол лөөлөө үстэй хажууд. Тэр чинь зүгээр сул мөргөлдөө юм байна. Толгой молгоо бол тэгээ зүгээр ингээд сул ингээд мөргөлд. Энд чи юусоо яг бүтэн биеэрээ таазаараа ирээд яг блоклж мөргөж ийн гэдэг чинь одоо хар хурдаараа явж ийн гэж уралдуулаа хайдсан болоод юм. Тэгээ хамгийн гол нөгөө нэг хүн ингээд өөр зүйл рүү төвлөрсөн ингээд бөмбөрөө ч юм уу өөр зүйлөд төвлөрсөн байхад хажуудлаас ингээд цохилт орж ирэхээр тэр хүч одоо яг зүгээр энгийн одоо би таныг ингэж зөгч байгаа ус баг 10-20 дахин хүчтэй овдөг юм байна л да. Та ингээд шал өөр тийш хараад сууж таныг алгадахад тэр чинь хамаагүй илүү нөлөөлнө шүү дээ. Яг тэрэн шиг тэгэхээр яг л тэрний л жишээ л байгаа юм л да. Тэгээд яг нөгөө Батистон бол өмгөрүүгээ харцал гүйж байгаа шүү дээ. Шумахер ч ялгаа байхгүй тий. Өмгөрөө явж байгаа яг нөгөө урдаас нь харж ирсэн учраас эргээл мөрөөц. Тэгээд гимтлийн онш бол бас амар байна шүү тий. Нуруу нуус байхгүй. Нуруу нуус үүдэн шүд байхгүй. Үүдэн шүд байхгүй. Тэгсэн мөртлөө 94 84 оны Францд болсон Европ. Та ер нь тэгээд нэхэн үзье гэсэн боловч энэ уншилтаас айгаад энийг их үзээгүй юу? Тоглолтыг бол үзээгүй. Харин тий. Хараагүй ерөөс яг төгөө нэмэрч. Одоо манай найруулагч одоо үзэгчдэд бас сайхан харуулж өгөхгүй. За сүүлийн тоглолт бол дайнууд хэрэг. За нэг сүүлийн тоглолт бол зүгээр одоо би зүгээр нэг жижигхэн жишээ бэлдэж ирсэн. Хүн дараа яг тийм өөр ингэсэн ямар амар юм бэ гэсэн тоглолт бол байдаг юм аа. Ливерпулийнхэн бол одоо үзээгүй гэж одоо нөгөө нэг алдарт 96-гаа их ярьдаг ш тийм ээ. Тийм юм чи манайч ч гэсэн байсан юм аа. Хэн ч мэддэггүй юм. Москвагийн Лужник цэнгэлд хүрээлэн 82 оны УЕФА-гийн цомын тэмцээн. 82 оны намар Галланын Хаарлан багт Спартак ирээд тоглоход нэг тгийн харьцаагаар хожиж явсан чинь нөгөө нэг манайхан ч нэг өвчтэй юм шиг нэг зарим нэг тийм яарав штэ тийм ээ тоглолт дуусаагүй байхад ингээ бүгдээрээ цэнгэлтгээс гарах гад метронд автобусандаа хурдан суух гад гарсан байгаа. Гарч явахт нь бол С секторын 1-р номерын шат бол нурсан байгаа. Тэгээд бүгд л гарч исэн. Тэгээ ерөөсө тэр шат бол нурсан. Тэрэн дээр бол гэмтэл бэртэл явагдсан. Тоглолт дуусахад хэдэн секунд дутуу байхад Швцов гээд манай Спартакийн хөлбөмбөгч гол хийгээд цэнгэлдэх даяар орлоо цэнгэлдэхийн зарлагч
Шивцов гол хийгээд 2 тэг боллоо гэсэн чинь нөгөө Гарч гарч явсан нөгөө яруу маангууд нь иргэд дайраад шатн урчаад байдаг. Гарах гэж байсан улс чинь эргэж орж ирж байгаа бол тэд нар одоо яах гэж байгаа одоо ингээд аваад 63 хүнийг хорвоогийн 66 хүнийг хорвоогийн мөнх усыг үзүүлээд одоо Лужникийн гадаа Спартак Харлемын тэр золгүй явдалд болсон 65 хүн гэмтээд тэр одоо хэдэн ч тэгээ бас нэг юм одоо арайч бурхан болоогүй байлгүй газар байна. Ийм тоглолт бол байдгийг. Тэгээ Шивцов дараа нь бол одоо хэлжсэн байд. Би хэрэггүй гол гэж. Өөр нэг тэгээ очсон бол энэ 66 хүн амтч явах байсан. Би гол хийжтэй бүр гай боллоо гэд өвөлж байхад нь Спартакийнхаа харагдаж байсан юм гинлээ. Гэх мэтлэнгэр. Гараад явж байхад гол орлоо гэх юм бол одоо ингээд 4 хүний 3 л эргэж орох. Аа өөрийг заашиг. Би бол хаяа. Оюу таад бол бочлоо та 3 бол хараад орчихлаа айгүй. Аа тэгээд таа нөө шиг машин цэшээ гарганы хүн бийц чад явъя гэ таа. Бид 3 бол аюу яач өгөөд ороод тэгээд. Тэгээд байхгүй. Яг тэгээ нөгөө нэг шахацлдаан болоод энэ шахацлдаан гэдгийг чинь би бол хараа багасаа амьдараа мэдэн штэ. Би ч гэсэн мэдэрнэ. Клубд кино үзчихэд гарах тийм ээ. Бүр тэр чинь албаар шахацлдаан болгож үүмүүлж байгаа 40 50 хүүхдээ байгаа шүү. Тэр 2 300. Яг үнэ. Тийм ээ. Албаар ингэж түрж ингэж олоодоо орж ирээд үр дагаврыг мэдэхгүй. Тийм нэг хүний гар хаалган дээр хэнийгс гаргалгүй шахацлдаан болгож хамаг ингрийн тавч мовч тасалж тэр хооронд чинь малгай залгайгийн шүүж нууж мууж паслж энэ тэр ийм юм чи би мэднэлтэй шахацлдаан. Аюултай шахацлдаан гэдэг бол хамгийн аимшигтай. Тэгээд ер нь мартахгүй тоглолтуудаас хамгийн гол тоглолт бол юу байгаа юм дөө? 1989 оны аврагуудын лигийн финалыг анх Оросын телевиз гаргаж эхэлсэн. 89 оноос хойш тэгээд финалуудыг гаргацсан. Тэгэхэд Милан Стиаваг 4-1 харьцаатаагаар очиход Бамбастан 2-ыг рүүдгүүлээд 2-ыг хийж бид нар анх удаа 90 минутаар тэгж гадаадын хөлбөмбөгийг яадаг гэж үзсэн. Аврагуудын лиг. Тэгэхэд Ариго Сакки гэж дасгалжуулагч нь Бамбастан бол үнэхээр агуу хөлбөмбөгчийн түүний өмнө бол одоо Михи Ясли рүүдгүүлэлтийн өмнө бол зүгээр л малгайхан аваад өвдөг сөхрий гэж өөрийнхөө хоёр тоглогчид бол тэгж хэлжсэн. Энэ бол одоо тийм юм байгаамаа. Тэгэхээр бол одоо бас ийм дан хөлбөмбөгчдийг бас яриад байхаасаа илүүтэй бас нэг тоглолтуудыг бас хаяа нэг завсар хооронд бол одоо ярьж явах тус тайлбар дунд юусоо ярьж болдоггүй. Болдоггүй маа. Одоо тэгэхээр чи нөгөө миний нөгөө анти фанатууд чинь хадуурлаа, илэрлээ, балаарлаа тоглолтоо ярьсангүйгээд ингэдэг штэ бас нөгөө миний тэрс үзэлтнүүд. За хөлбөмбөгийн байсаар төрүүлгийг ивент тэгчээд бид бүхнийг зэрэглэгч GP Battery хамтран ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ дахин нөгөөдөө сануулах нь зүй байсны хэрэг баха. За миний хувьд бол олон хөлбөмбөгийн гайхалтай тоглолтууд үзэж байлаа. 2002 оны дэлхийн аваргын Бразилийн Роналдогийн тэр Роналдиньогийн Английн хаалганд оруулж ирсэн гол байна. За финал дээр Германы хаалганд манай шүдэт Роналдо 2-ыг хийжсэн түүх бол байгаа. Тэр дундаас хөлбөмбөгийн тайлбарлагч болчоод хамгийн их одоо болж байхтайгаа аваргуудын лигийн урдлан шатны хүрээнд Зенит болон Португалийн Факош Ферера гэдэг багийн тоглолтыг хамгийн их болж байхтайгаа тайлбарлаж байсан. Тэгээд тэр тоглолт бол Зенитийн одоо Дани гэж Португал хөлбөмбөгчний шоу болж байлаа. Тэр бол миний бас одоо хөлбөмбөгийн амгалангийн 100 агуу тоглолтын юм. Эхний арга хүчтэй тоглолтоо гэж миний хувьд боддог. Тэгээд хөлбөмбөгийн бас энэ гайхамшигтай одоо энэ үрийг тарьж яваа болж байхдаа бас энэ дэшин бүх фанатуудынхаа баярлаа гэдэг хэлэх зүйтэй байна. Би хөлбөмбөгийн нэг ч тоглолт одоо хоцорж үзээгүй гэдэг үг. Нэгээс үү? Хоцорж үзээгүй. Үзээгүй гэдэг үг бас Facebook, сошиал ертөнцүүдээр нэлээд газар авсан байлаа. За ингээд хөлбөмбөгийн байсаар нэвтрүүлэг хамт байсан бүх үзэгчдэд маш их баярлалаа. Бүгдээрээ дараа 7 хоногийн баасан гараг сонирхолтой нэвтрүүлгээрээ дахиад эргээд уулзах болно. Баяртай үзэгчдээ.